Маргааш нь жагсаал цуглааныг танайд санхүүжүүлж байгаа гэсэн үнэн үү? Та нар тайлбар хэлээд өгөөч. Шүнэ. Аа, би бол нэг тийм зохион байгуулаад байсан юм бол байхгүй. За, байж байгаа, энэ улсын ажил яваад нааш өгөх гэж. Шууд бас ингээд дайрч орж ирээл айгүй сонин. Хүрээ, knock knock. За, уучлаарай энэ. Хөөе, намайг яриад гялс утаа хаяад босгоод тооч. Хөөе. За, гишүүнээ, та энэ уучлаарай, энэ тоглоом тоглоод байгаа юм шиг та нар. Улсын ажил гэж та. За, маргааш энэ жагсаал цуглаан яг ямар зорилготой юм бэ? Яагаад иргэдээ ингэж түрхрээд байгаа? Турхирах бишээ, наа чи эгчэнд юу? Башир арга. Намайг аваа явчих. Ямар башир арга? 69-нд авч яваад нэлээн байж байгаа. Уучлаарай, ямар башир арга гэсэн үг вэ? Башир арга. Ойлгосноо? Би доронгүй энд өмнө золбон байна хөөе. Яах вэ? За, уучлаарай, энэ гишүүнээ, би танаас асуулт асууж байгаа юм тоглоод байгаа юм шүү. За, би хоёрхан асуулттай орж ирсэн. Гишүүнээ, танаас би хоёрхан асуулт асууж байгаа. Нэгдүгээрт маргаашийн жагсаалыг та санхүүжүүлж байна гэсэн одоо хүмүүсийн хардлага байна. Энэ талаар та тайлбар хэлээд. Ой, миний дүү, наа чи бас ажлын байр бэлдэж байгаа шүү дээ би. Ямар ажлын байр юм бэ? Нохорчлоо чамаас болж гал хэрэг босгоорой, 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 босгоорой. Ямар ажлын байр юм бэ? Ямар ажлын байр юм? За, чи энд босоодох босоодох байж. Гишүүнээ, ямар ажлын байр юм? Энэ маргаашийн жагсаал цуглаан одоо одоо хэдэн цагийн дараа, тийм үү, маргааш боллоо. За, иргэд ингээ учраа мэдэхгүй олноор ингээ шидэт энэ гялс утаа шидэр. Иргэд олноор өмх гэдэг. Энэ дээр ямар нэгэн тийм иргэдийн одоо амь нас эрүүл мэндийн одоо магадгүй болзошгүй байхгүй. Одоо хариулт чи өгнө байж. Сэрэмжилж одоо би тодруулган мэдээ авчий. За, энэ тэгвэл ингээ зорилготой энэ бүр зохион байгуулалттай юм шүү, тийм үү? Тийм үү, гишүүнээ? Чи зохион байгуулалтгүй жагсаал гэж хаана харсан юм бэ? Малын хайш. За, энэ таад яг ямар одоо энэ яг ямар зорилготой юм? Яагаад иргэдийг олноор турхирж байгаа? Энийг учир мэдэхгүй иргэд маргааш ирээд амь нас эрүүл мэндээр хохирол яах юм? Иргэн хоорондын мөргөлдөөн болвол та яах гэж байгаа? Ямар хариуцлага хүлээх юм бэ? Хүүрээ. За, би танаас мэдээлэл авч идэх үү? Та энэ тоглоод байгаа юм шүү. Ямар та ямар амар За, машин унаа явж байна, машин унаа. За, на эгчийгээ буулгаа байж байгаа. За, энэ маргаашийн жагсаал яг ямар зорилготой юм? Та яагаад хүнд мөнгө өгч жагсаалд ингэж өмөө цугаа цуглаан одоо Нэгдүгээр байгаа юм? эгчийн тэр жагсаал гэж юу болохыг өөрөө ол. Ажлын байр бэлдэх зорилготой хүмүүст мөнгө тарааж тэд нар чинь жагсан штэ хөөрхий. Бас ажлын байр штэ. Яагаад мөнгө тарааж жагсааж байгаа юм? Яагаад ийм жагсаал ингээ зохион байгуулад байгаа юм? За, одоо болно. Одоо энд чинь иргэд маргааш энэ жаараа амь нас эрүүл мэндээр ингээ хохирч эрсдэл магадлалтай байхгүй юу да? Та яагаад ингээ иргэдийн хооронд турхираад байгаа юм? Э, баста намайг ороод штэ. Яагаад? Тэр тэр тэр. За, уучлаарай, би тодруулган мэдээ авч идэх үү? Та миний яриаг ойлгож байгаа юу? Та чи тоглоод байгаа юм шүү. Энэ залуучуудын тоглолтоо та сүүлийн үеийн энэ буудалцдаг тоглоомоо тоглож байгаа юм шүү. Та улсын хурлын гишүүн байж гэж ажлын байраар тоглож сууж байгаа та таны Йоо, наа гал руу аваа шар хад руу аваач шийдэ ямар хэцүү юм бэ? Таны За, би оёог одоо аваа явлаа. Одоо болно.